Монголын мэдээ үзүүлж байна. Та бүхэндээ одоо эрүүл мэндийн яамны 17 цагийн мэдээллийг шууд дамжуулан үзүүлье. Вирусын талаарх эрүүл мэндийн яамны ээлжид мэдээллийн цаг эхэлж байна. За, коронавирус халдвар бидний 11 цагт мэдээлэл өгснөөс хойш 4 тохиолдлоор нэмэгдэж, нийт тохиолдлын тоо 582 одоо болсон байгаа. Тэгэхээр дэлхийд дахинд коронавирус эхэлж явах одоо манайхтай ийм ойрхон нөхцөл байдлын үед бол локдаун буюу хатуу хөл хорионы дэглэмийг бол олон орон одоо хэрэгжүүлж үр дүнд хүрсэн. За, энд нь бол Шинэ Зеланд, Австрал, Герман, бүгд нарын бусад ард улс гэх мэтлэн олон орнууд бол тодорхой одоо хугацаанд, ялангуяа зарим газар бол 2-3 сар, 3-аас дээш сар одоо хэрэгжүүлж байж энэ өвчний тархалтыг бол нилээд одоо таслан зогсоосон ийм туршлага байгаа. За, ялангуяа Шинэ Зеланд улсын хувьд бол их өвөрмөц анхаарал татж байгаа. Коронавирусын халдвар эхэлж явах, бүртгэж явах энэ үед тархалтыг зогсоох, хумих одоо зорилгоор бол хатуу хөл хорионы дэглэмийг бол сайтар хэрэгжүүлсэн. За, энэ хэрэгжүүлсэний үр дүнд бол хатуу хөл хорионоос хүмүүс бол дэглэмээ сайн сахиж, бүх нийтээрээ одоо амны хаалт зөөж, гарагийн ариун цэврийг сахиж ийм байсны үр дүнд бол маш богино хугацаанд бол одоо дэгдэлтийн оргил үеийг бол даван туулсан ийм одоо туршлагатай байгаа. За, манай орны хувьд бид нар одоо 14 хоногийн хугацаагаар энэ хатуу хөл хорионы дэглэмийг бол иргэд маань сайн барьж, бас гэртээ байж, эрүүл мэндийн байгууллагуудаас өгч байгаа зөвлөмжүүдийг бол хэрэгжүүлж байна. За, энэ хэрэгжүүлээгүй бол бид нар бол тодорхой хэмжээгээр өвчлийн тоо бол одоо бүртгэж байгаа тооноос бол 4-5 дахин одоо илүү байх ийм одоо өндөр магадaltaй байсан. За, энэ өвчлөлийг бид нар тухай бүрэн тандан судлаад, хүмүүсийг хавдлуудыг илрүүл тусгаарлж, олон хүнийг шинжилгээнд хамруулах зэрэг арга хэмжээ одоо авсны үр дүнд бол өвчлөө бол тодорхой хэмжээнд бас бууруулж барьж ингэж явж байна. Тийм учраас ард иргэд та бүхэн бидний өгч байгаа зөвлөмжийн дагуу аль болохоор одоо гэртээ байж бидний зөвлөмжийг одоо хэрэгжүүлж байх үнэхээр одоо шаардлагатай байна. За, ингэснээр бид нар аль болохоор коронавирусын халдварыг хохирол багтай одоо даван туулах ийм одоо бололцоотой болно гэдгийг та бүхэндээ хэлмээр байна. За, ингээд халдвар зөвчин судлалын үндэсний төвийн мэдээллийг танилцуулна. Коронавирус халдварын батлагдсан тохиолдол 4-өөр нэмэгдлээ улсын хэмжээнд. За, энэ 4 тохиолдол бол Дорногов аймгийн замын үүд сумнаас илэрсэн байна. За, ингээд нийт Дорногов аймаг бол 16 батлагдсан тохиолдол. За, үүнээс 13 нь замын үүд суманд бүртгэгдсэн байна. За, Улаанбаатар хотод 38 тохиолдол, Сэлэнг аймагт 58 тохиолдол, Орхон аймагт 17 тохиолдол, Говьсүмбэр аймагт 1 тохиолдол, Дархан Уул аймагт 16 тохиолдол байна. Тэгээд багц кластер маягаар бүртгэгдэж байгаа коронавирус халдварын голомтуудад бүртгэгдсэн халдвар бол нийт 146 тохиолдол боллоо. 5 аймаг Улаанбаатар хотод бол өвчл бүртгэгдэж байна. За, ингээд Монгол улсын хэмжээнд нийт батлагдсан тохиолдол 582, үүнээс эдгэрсэн 337, 58% нь. За, соёлын ажиглалтанд 25 хүн байна, гэрээ ажиглалтад 2 хүн байна, ажиглалт тандалт дууссан 310 хүн байна, нутаг бусаасан 7 хүн байна. За, халдвартын клиникэд 238 хүн батлагдсан тохиолдол эмчлэгдэж байна. Биеийн байдал хүнд 2, хүндөвтөр 42, хөнгөн 194 хүн эмчлэгдэж байна. За, коронавирус халдварын өвчлөлийн энэ батлагдсан тохиолдлууд шинээр илэрч байгаа нь ихэвчлэн өмнөх батлагдсан тохиолдлуудын ойрын хавтал, за, мөн одоо тухайн хавталтай бас хавталулсан хүмүүс, эдгээрээс болвол шинээр одоо халдварууд бүртгэгдэж байна. Эхний одоо батлагдсан тохиолдол буюу Улаанбаатар хотод гарсан анхны өвчлөлийн ойрын хавтлуудыг бол 2-3 удаа шинжилээд байна. Тэгээд 2-3 дахь шинжилгээ нь бол зарим хүмүүс нь бол сөрөг гарсан байна. За, халдвар бол 11-р сарын 10-наас эхэлж бүртгэгдсэн. За, өнөөдрийн хүртэл бас эхний нууц үеийн хугацаа бол өгч байна. 12 хоног болж байна. Ингээд 14 хоногийн хугацаанд бас эхний энэ халдварын голомтын хариу арга хэмжээ оновчтой зохион байгуулагдаж, одоо халдварын тоог нэмэгдүүлэх нь бол энэ яг голомтонд байх нууц үеийн хугацаа маань 14 хоног болох юм аа.
За цаашдаа ар араасаа бүртгэгдсэн халдварын нууц үеийн хугацаа дуус болоогүй зөвхөн өнөөдөр ихэд одоо ингээд шинээр тохиолдлууд бүртгэгдэж байгаа учраас халдвар бүртгэгдснээс хойш 14 хоногийн хугацаанд авчирагжуулж байгаа хариу арга хэмжээ бол хэвэр үргэлжлэн. Тэгэхээр ард иргэд та бүхэн болвол энэ одоо гормоор байгаа, гэртээ байгаа, маска зүүж байгаа, хөдөлгөөнд бас хязгаарлагдмал оролцож байгаа явдал бол бас бид бүхнийг энэ коронавирус халдварыг улсын хэмжээнд тархах энэ эрсдлээс сэргийлж байгаа гэдгийг ард иргэд маань ойлгох хэрэгтэй. Тэгээд цаашдаа бас арга хэмжээгээ бүх төр засгийн байгууллагууд, эрүүл мэндийн байгууллага, ард түмэн бүгдээрээ нийлж өшөө хүчтэй авч хэрэгжүүлж халдварын голомтыг тасан зогсоохот цөмөрөө хамтран одоо ажиллая гэж та нөхдөөсөө уриалъя. За манай таван аймагт гарч байгаа кластер вакц өвчлөл дандаа төмөр зам одоо дагсан ийм одоо өвчлүүд байгаа. Төмөр замын дагуу одоо аймагуудад халдвар гарч байна. За энэ нь бол тухайн одоо өвчтөе халдвар авсан хүн нууц үеийнхаа хугацаанд тэмцээний уралдаан зохион байгуулсан. За олон одоо хоёр газар бол олон нийтийг хамарсан үйл ажиллагаа явуулсантай холбоотойгоор цаашид бол халдвар төмөр замын дагуу кластер хэлбэрээр тархах ийм одоо үзүүлэлтүүд бол харагдаж байна. За ингээд коронавирус халдвараас сэргийлэх үндсэн нэг өөрийгөө хамгаалах гол аргуудын нэг нь бол дархлаагаа дэмжих. За дархлаагаа дэмжихэд бол эхний ээлжинд хүний одоо хоол унд, хоолны одоо хэрэгцээг зөв тооцож, зөв хооллох юм бол бас дархлааг бол сайн дэмждэг. За үүний хамгийн нэгдүгээр зүйл бол шингэний хэрэглээ. За шингэний хэрэглээ бол өдөрт одоо 8-аас 5-аас одоо 8. За боломжтой бол 10-аас ч одоо илүү байж болно. Ер нь ойр ойрхон шингэн зүйлийг бол бүлээн халуунаар нь бол хэрэглэх. За ингэхдээ нимбэхтэй, зүгийн балтай, чацарган, анс, нэрс зэрэгтэй одоо ийм ус халуун одоо цайг бүлээнээр нь бол хэрэглэх бол үр дүнтэй. За мөн чихрийн агуулмж ихтэй зүйлээс бол одоо аль болох татгалзах. За мөн халуун одоо мөн даршилсан одоо халуун ногоотой ийм бүтээгдэхүүнүүдийг хэрэглэхгүй байх нь бол зүйтэй. За мөн өөх тосны хувьд бол олив, наранц цэцгийн тос түлхүү хэрэглэх, транс тосноос бол татгалзах ийм одоо хэрэгтэй байгаа. За мах махан бүтээгдэхүүний хувьд бол бид нар адууны болон хонь нөхрийнхээ одоо махыг сайхан сонгон, сармис, хүмүүл тэгээр одоо халуун ийм байдлаар шүлттэй байдлаар бол хэрэглэх нь бол хүмүүсийн дархлааг бол дэмжинэ. За жимс ногооны хувьд бол нимбэг одоо чацарган анс зэрэг өөрийн оронд одоо хэрэглэж байгаа ийм ургадаг ийм одоо зүйлүүдийг бол хоол хүнсэндээ төлхөө одоо хэрэглэхийг бол та бүхэндээ бас зөвлөж гээ. За гурлан бүтээгдэхүүний хувьд бол ерөнхийдөө бүхэл өрийн гурил нь бол бас дархлааг дэмжих одоо үйл ажиллагаатай байдаг. За сүүн бүтээгдэхүүнийг төлхөө хэрэглэж аль болохоор халуун одоо цүг зүгийн балтай бослгож ууж явах зэрэг нь бол дархлааг дэмжихэд үр дүнтэй гэж та бүхэндээ зөвлөмөр байна. За ингээд сэтгүүлчдийн асуултанд хариулъя. За UBS телевизийн сэтгүүлч Жавзмаа үзэгч та бүхэндээ холбогдоод байна. Тэгээд гурван асуулт тайна. За нэгдүгээрт нь өглөө бас асууж ирсэн. Энэ эмчлүүлсэн маш олон хүн байгаа. Энэ хүмүүсийн одоо талаар бас тодорхой мэдээлэл амар байна. За яг эмчилсэн эмчийн талаар өвчлсөн хүмүүс одоо ийм юм одоо өөрсдийн зүгээс арга хэмжээ авсан ийм ийм зүйлийг анхаарсан гэдэг ч юм уу. Мэдээж тэр хүний овог нэр одоо тушаалэд юм уу бусад гэрээ аяг яахгүй. Тэгтээ одоо телевизийн жишээ нь одоо өөр тийш харуулаа яриа авдагч байдığım уу. Бусад мэдээлэлээр энэ мэдээлэл бол хангалтгүй байна гэдэг дээр бол олон нийтээс бол маш олон санс бэглэрж байна. Тэгэхээр манайхан үнэхээр сайн эмч нар одоо дэмжиж гэнэ үү? За өглөө бол бас амснаа дарах хэлсэн. Хөнгөн үедээ эмчлэгдсэн гэдэг. Гэхдээ илүү дэлгэрэнгүй мэдээллийг асууж байна. Ямар эмчлэг хийгээд байгаа юм? Зүгээр ханиад гээд эмчлээд байноуч гэдэг юм уу? Ийм асуудлыг бас тодруулж дэлгэрүүлмээр байна. За хоёрдугаарт нь за шин тохиолдлууд маш их нэмэгдэж байна. Гэхдээ энэ халдваруудаа задлаач яа гэж байна. Мэдээж түрүүний хэлсэн шиг тим хүн гэж задлахгүй. Энэ орчмоос гарсан гэдэг юм уу? Караоке за тоглолт үзээд гээл ийм зардал бол гараад байгаа. Жохон задлах боломж жайнуу гэдэг дээр бол манай үзэгчээс бас асуулт ирлээ. За 3 дугаарт нь их сарын сөвлөлийн үйл ажиллагаа одоо яаж явж байгаа вэ? Хаарцсан уу? Эндээс олон улс халдвар тархсан гэсэн ийм мэдээлэл бас нийгэмд нэлээд шуугаад байсан байгаа. Тэгээд анх жолооч дээ халдвар авлаа гэсэн тэрнээс өмнө нь бол бас халдвар тархсан гэсэн аль эрт тархсан биш үсттэй гэсэн ийм болгоомжлол иргэдийн дундаас байгаа. Тэгээд энэ 3 асуултанд хариулт авъя. За эмчилгээний талаар өглөө хэлсэн ер нь өмнө хэлжсэн
Бид нар коронавирус халдвараар өвчлөсөн батлагдсан тохиолдлуудыг 2020 оны 3 дугаар сарын 10-нд анхны тохиолдол батлагдсанаас эхэлж эмчилж ирсэн. За эмчилгээг бол мэдээж хэрэг манай халдвар төвчин судлалын үндэсний төвийн клиникийн эмчнэр маань эмчилгээ үйлчилгээ зохион байгуулж байгаа. За эмчийн нэр гэж одоо би ажиллаж байгаа бүх эмчнэрийнхээ нэрийг одоо хэлэлтэвш. Ер нь бол манай анхны эмчи Чинбаяр эмч маань анхны тохиолдлыг эмчилсэн. Тэгээд бусад эмчнэртээ дараа дараачийнхаа эмчнэрт бас заавар зөвлөгөө өгч тэдэр маань үргэлжлүүлэн залуу эмчнэр бас олон жил ажилласан төршлөгтэй эмчнэр хавсруулж оруулж ингэж эмчнэрэн болвол бэлтэж дадлагжуулж ингэж ажиллаж байна. Тэгээд нэг баг бол 4 хүний бүрэлдэхүүн түнтэй орж ажилладаг. Одоо манайд 10 эмчилгээ үйлчлэгээний баг байдаг. Нэг эмч, нэг сувилагч, нэг асрагч, ариутгагч, тэгээд дээр нь бол эрентген техникч шаардлагатай үед 2 эмч орох зэргээр ажиллаж байна. Халдвартын клиникийн халдвартын одоо хэсгийн эмчнэр бол энд бүгд оролцож ажиллаж байгаа гэдгийг хэлье. За эмчилгээний хувьд олон улсын жишгээр явж байгаа. Дахиад хэлэхэд Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын эмнэлгийн өдрөмж эмчилгээний өдрөмж бол байнга өөрчлөгдөн шинжлэхдэж байдаг. Тухай бүр нь бид нар бол манай клиникийн зөвлөх баг клиникийн эмчнэр маань өдрөмжөө тухай бүр өөрчилж тэр Дэлхийн жишгтээ нийцүүлээ ажиллаж байгаа. За эмчилгээний эхний үед нь бол би бол хөнгөн орж ирсэн гэж өглөө хэлэхдээ шинж тэмдэг илрээгүй хөнгөн балархаа үед нь бид нар олж авч илрүүлж хавтлыг эрт илрүүлэх тусгаарлахын арга хэмжээг авч байгаа. Ер нь коронавирус талбарын голомтонд ажиллах хамгийн одоо зарчмын асуудал нэгдүгээр илрүүлгийг маш эрт хийх хэрэгтэй. Хоёрдугаар тусгаарлалтыг маш түргэн богино хугацаанд авах хэрэгтэй. Гуравдугаар эренблээ ангилтан дээр анхаарах хэрэгтэй. Хэнийг хэвтүүлэх вэ? Хэнийг хаана хэвтүүлэх вэ гэдэг асуудал. За дөрөвдүгээрт бол хариу арга хэмжээг оновчтой цаг алдалгүй зохион байгуулах ийм зарчмын арга хэмжээг авч хэрэгжүүлж байгаагийн нэгэн адил бид нар явьж байгаа. За өвчтөе хүмүүстэн бол эхлээд вирусын эсрэг эмчилгээг хийж байгаа. Өглөө би эмнүүдийн нэрийг дурдсан. Одоо арбидол, авиган, за ланавир, эрендизивир гэдэг ингээ энэ эмнүүдийг бид нар вирусын эсрэг эхлээд хэрэглэнэ. За тэгээд дархлаа дэмжих эмчилгээнүүдийг хийж байна. За мөн одоо уушгины одоо хатгаатай юм уу нэвчтэстэй байвал антибиотик эмчилгээрээ оруулдаг. Өвчтөн бүрийнхэн эрүүл мэнд биеийн байдлыг хянаж лабораторийн зөвхөн вирусологийн шинжилгээ биш бусад шинжилгээнүүдээр үндэслэж эмчилгээ үйлчлэгийг явуулж байгаа. За бид нар батлагдсан тохиолдол бүрийг өдөрт нь мэдээлж байгаа. Өнөөдөр бол Улаанбаатар хотод 5 шин тохиолдол бүртгэгдсэн. За 5 тохиолдлын бол тавуулаа бол өмнө нь одоо халдвар гарсан голомтноос халдварын ойрын хавьтал болсон хүмүүсээс халдвар гарсан. За эхний нэг тохиолдол нь бол одоо би каракотой холбоотой халдвар караконы одоо караконд орсон хүмүүс. За тэгээд тэр хүмүүсийн очиод орон сууснаа амьдэрдэг орон сууснаахаа орсны хүмүүс подоолд энэ тэр халдвар тараасан тухай мэдээлж ирсэн. Энэ хэсгээс бол зарим нь гарч байна. Мөн одоо зарим нь бол өмнө нь одоо цайны газар хамт орсон, за хамт одоо үйл ажиллагаа явуулж ном зарах ч юм уу эсвэл одоо хамтарч бас уулзаж ярилцлах зохион байгуулж исэн ийм одоо хүмүүсийн дунд халдвар гарсан. Тэгээ бид нар бол одоо хүмүүсийн нэрээр хэлэх нь бас юу нэгэнтээ одоо хумиад авчихсан энэ голомтондо байгаа учраас одоо бас гадна дотны тэр юм дахин зарлаад байхад бас ач холбогдол их байна уугүй юу гэдгийг бас бодолцох хэрэгтэй. Гэхдээ бид нар халдварын одоо хавьтлыг илэрсэн тухай бүр нь тэр илэрсэн батлагдсан тохиолдлын хойноос хөөцөлддөг тэрний дам давхар одоо 9 шүдний хүмүүсийг шинжилж үздэг. Тийм учраас бидний ажил бол үргэлжлэн явагдаж байгаа. За тэгээ шаардлагатай бол бид нар олдохгүй байгаа ч юм уу эсвэл өөрсдөө хандахгүй байгаа хүмүүсийн талаар хаяг адресаар нь бол зарлнаа. Одоогор бол манай халдвар төвчин судлалын үндэсний төвдэр тагнуулын байгууллагууд маш эрчимтэй сайн ажиллаж байна. Цагдаагийн байгууллага байна. Онцгой байдлын газар мэргэжлийн хяналтын газар гээд төрийн олон байгууллагууд хамтран ажиллаж хавтлыг илрүүлэх, хариу арга хэмжээ авах, тэр халдвартай хэсгийг хамгаалтанд авах асуудал дээр бол маш сайн ажиллаж байгааг бас ташрамт хэлхийг шудж байна. За голомтын хувьд та бүхэн мэдж байгаа нийт
Улаанбаатар хот 5 аймагт бол кластер бол голомт гарсан байгаа. За энэ голомтын тухай мэдээллийг бид нар бол тухай бүр нь бол та бүхэнд өгч байгаа. За нийт өнөөдрийн одоо 12 цагийн байдлаар нийт голомтонд хавтал болгож одоо судалсан хүмүүс бол 9540 байгаа. За 9540-оос бол 1000 одоо 135 ойрын хавтал одоо коронавирус та илрүүлсэн байгаа. Тэгэхээр манай орны хувьд бол ойрын хавтлаас коронавирус үл илрэх явдал бол их байгаа. За ийм учраас харин энэ бид нар ойрын хавтлуудыг тусгаарлсан учраас тэндээс байгаа хүмүүсээс коронавирус бол илрэх нь нийт одоо хүмүүс бол бас халдвар тархахаас урьдчилан сэргийлж байгаа нэг одоо арга хэмжээ байгаамаа. За их сарын сувлийн хувьд бол та бүхэн мэдж байгаа олон одоо талаар улсын онцгой комиссдерч бол хэлж ирсэн нэг сарын сувлийн үйл ажиллагаа болох бүрэн одоо хаагдсан. Одоогүй бол тэнд хүн аваагүй. За нэг сарын сувлийн үйл ажиллагаатай холбоотой үйл ажиллагааг бол улсын онцгой комиссийн одоо шалгах хэсэг гараад шалгаж одоо байгаа. За СПН сэтгэлзэс төлөвч мэнх тухайн 3 асуултанд хариулт авъя. За коронавирус халдварын нөхцөл байдал хавтын нөхцөл байдлын мэдээлэл дээр за шинж тэмдэг илэрсэн тохиолдолд яах вэ гэдэг ийм одоо асуулт энгийн зүгээс ирж байна. Шинж тэмдэг илэрсэн тохиолдолд хэрэгтэй байгаа гараагаа заах юм уу? Эсвэл одоо дур мэдэж ямар нэгэн ийм терапи гэдэг юм уу? Энэ асуулт хариулт өгөөч гэсэн ийм асуулт байна. За хоёр дахь асуулт нь буян тухай хоёр хороолол болон голтон хаг хотнуудад халдвар илэрсэн юм уу? Хэрвээ илэрсэн бол хүмүүс одоо тухайн халдвартай хүний ойрын хавтал болсноо мэдэхгүй яваад байгаа юм шүү. Жишээлбэл буян тухай хоёр хороолтын иргэн болон одоо хороол татах бүх одоо нэмийн сангууд руу ороод өөрийнхөө инглээр ороод гурвар инглээр очихсан гэдэг юм мэдээл байгаа шүү. Тэгэхээр зэрэг энэ халдвартай байгаа нийт тохиолдлуудынхаа явсан газар уулзсан хүн одоо дан маршрутыг тодорхой болгоод дугаарлаад ингэж мэдээл өгөөд иргэд яг ийм хүний хавтал болсон үгүй гэдэг мэдэх юм боломжийг олох боломж байна уу? За 3 дахь асуулт нь өнөөдрийн байдлаар 146 гэдэг тоо бол дотоод халдварын тоо. Энд бол халдвар төвчин судлалын үндэсний төвд одоо төвийн эмч сувилагчийн одоо халдварын тоо ороогүй гэж ойлгоод байгаа. Тэгэхээр одоо яг халдвар төвчин судлалын үндэсний төвд дээр одоо энэ халдвар авсан хичнээн эмч сувилагч байгаа мэй. Энэ 146 хүний эмчлэхэд та бүхний одоо эмч сувилагчийн хүрэлцээ ямар байгаа юм? Хүний одоо эмчлэх ёстой эмч сувилагч нь өгдөөд байгаа асуудлыг одоо яаж шийдэж байгаа бэ гэсэн юм гурав асуулт юм байна л да. Шинж тэмдэг илрүүл маш яралтай эмчлэгт хандах хэрэгтэй. За аль ойр байгаа өрхийн эрүүл мэндийн төвөд дуудаж болно. Халдвар төвчин судлын үндэсний төвд одоо 100 гэсэн дугаараар 800868 29 гэсэн дугаараар дуудлага өгөөд эмчлэгт хандах хэрэгтэй. Тэгээд бол эмчлэгээс зөвлөгөө авч болно. Мөн одоо 119 гэсэн утсаар шинж тэмдэг илэрсэн. За магадгүй халдварын одоо батлагдсан тохиолдолтой хавдлалд орсон байх эрсдэлтэй гэж одоо өөрийгөө бодвол манай зөвлөгөө өгөх утсууд бол 24 цагаар ажиллаж байгаа. Тэндээс зөвлөгөө авч болно. За бид нар хүмүүсийн зам мөрийг тодорхой хэлэхэд бас тусгаарлаад авсан ажиглан тусгаарлах байрнаас одоохондоо гарч байна. За тэр ажиглан тусгаарлах байранд орхосоо өмнө явж исэн зам мөр байвал бид нар хэлнэ, хэлж байгаа. Одоо тийм концерт, тийм юм үзсэн байна, тийм караоке дотсон байна гэдэг юм уу, энэгээр зэрэгээр явж байгаа гэдгийг хэлнэ. Тантай санал нэг байна. Бид нар аль болох ард иргэдийнхэн дунд халдварыг тараахгүй тул ард түмэнтэйгээ хамтарч ажиллах ёстой. Одоо энэ асуудлыг цаашд одоо үнэхэрийн ард иргэдийн дунд явцсан байвал бид нар зарлалгүй явах уу хэлнэ. За халдвар төвчин судлын үндэсний төвд одоогоор 10 хүн болвол халдвар авсан. За ер нь дэлхийн нийтийн жишгээр бол ер нь эрүүл мэндийн ажилчид маань өвдөх эрсдэл маш их байгаа. Энэ одоо халдварын голомтонд ажиллаад халдвар авах эрсдлийг болвол мэрэгжлийн шалтгааллах өвчний юунд бас орж явдаг. Тэгвэл бид нар өвдөх ёстой гэж байгаа юм биш. Одоо олон хоногоор ажиллах, за тэгээд тэр хамгаалалт хуцстай удаан байх,
За бусад одоо янз бүрийн шалтгаанаас халдвар авах эрсдэл байж болно. Дэлхийн дахна одоо өвчлөсөн өвчтөнтэйгээ харьцуулахад одоо 10 хэдэн хувь нь халдвар авсан гэсэн одоо тогтоосон ийм судалгаанууд байна. Тэгэхээр манайх бол энэ асуудал дээр дүгнэлт хийж одоо цаашдаа энэ халдварыг гаргахгүй байхын төлөө эмч ажилчдаа өвчлүүлэхгүй байхын төлөө тал талын арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлж байгаа. За ер нь халдвар төвчин судлалын үндэсний төв бол 200-аад эмчтэй эмч нараа бэлдсэн одоо 10 баг бол ээлжээр явж байна. Манай одоо эмчнэрийн одоо 2 баг бол өвчлөлд өртөө тусгаарлагдсан эдийн болс дахиад бид нар 10 багийг ээлжээр оруулж ажиллаж байна. За халдвартын клиникэд 400-аад орон дээр ажиллах эмч мэрэгчлэлтэн бол бүгд бэлтгэгдсэн байгаа. Тэгээд халдвартын клиникээс одоо өвчлөлийн тоо одоо илүү гараад өөр эмнэлэг эрүүл мэндийн байгууллагт орд илгэсэн үед бас манай эрүүл мэндийн яамны шугамар эмч мэрэгчлэлтнүүдэн бол тодорхой хугацаагаар бэлдсэн бэлтгэлийн эмчнэрийн ажиллах хүрэлцээ хангамж бол одоо боломжтой байгаа гэж таны асуултанд хариулъя. За коронавирус халдвар бол та бүхэн мэдж байгаа. Агаар туслын замаар дамжиж халдж байгаа учраас хүн болгон бол энд эрсдэлтэй. Тэгэхээр хин одоо өвдөцсөн байх вэ миний хажууд гэж бодхосоо илүү та өөрөө амны хаалт зүүгээд хүн хоорондын зай барьж гараа сайтар савандаж угаасан энэ гурван аргыг одоо хэрэгэлсэн бол та одоо халдвар авах эрсдэл маш бага. Та амны хаалт зүүсэн бол 90% одоо өөрийгөө хамгаалдагч гэнэ гэж бодно. Зөв зүүсэн бол. Тийм учраас илүү одоо амны хаалтаа зүүж хүн хоорондынхаа зайг бариад ийм байх юм бол халдвар авах эрсдэл та хэдийгээр тэр хүнтэй одоо автик ч юм уу эмийн сан автобуснаас таарсан байсан та бол халдвар авахгүй боломж нь бол танд байгаа. Ийм учраас бүгдээрээ одоо амны хаалтаа зайлшгүй зүүж явах ёстой. Яагаад гэвэл одоо манай орны хувьд бол кластер багцаар гарсан байгаа учраас хаанч хинч одоо халдвар авах өндөр эрсдэлтэй учраас эрүүл мэндийн байгууллагуудаас өгч байгаа зөвлөмжийг сайтар хэрэгжүүлж өөрийгөө хамгаалах гэдэг зөвлөмж бол хамгийн одоо чухлаа. Өөрийгөө хамгаалах энэ зүйл нь бол таныг өөрийгөө болон ойр орчинд байгаа хүнээсээ одоо хүнийгээ бол халдвараас сэргийлнэ. За сайн байцгаана. Монгол төлөө зөөс энэ хоёр гурван чиглэл тодруулга авах гэсэн юм аа. За нэгдүгээрт тодорхой зөвшөөрөгдсөн цагуудад нийслэл хотод иргэд хөдөлгөөнд оролцож байгаа нийтийн тээврээр тэгэхээр нийтийн тээврт бол одоо иргэдийн хоорондын баримтлах зай за мөн нийтийн тээврээр зорчиж байгаа иргэдийн тодорхой зааж өгсөн тоо бол хэтэрч байгаа энэ халдварыг цааш тараах боломжийг нэмэгдүүлэх хэрэг эрсдэлтэй вэ? Нэгдүгээрт а хоёрдугаарт орон нутгаас нийслэл Улаанбаатарыг зорж ирж одоо эмнэлгийн тусламж үйлчилгээ авдаг одоо хүнд өвчтэй гэж тодруулж хэлж болох бах. Тэдгээр иргэдэд зөвхөн одоо энэ коронавигоос гадна энэ хүнд өвчтэй иргэдтэй ямар арга хэмжээ авч ямар чиглэлдээ ажиллаж байгаа вэ? За дээрэс нь Дархуул аймагт бол нийт тавтагчдыг тодорхойлоод тэр зохицуултыг цуцалсан гэдэг мэдээллийг гаргасан. Тэгвэл Улаанбаатар хотод нийт тавтагчдыг одоо тодорхойлоод тусгаарлсан гэж үзэж болох уу? Тэр тусгаарлагдсан хүмүүсийн ичнээ хувийн шинжилгээнд хамрагдаж байгаа вэ? За сүүлийнх нь болохоор цаашдаа энэ хэрвээ энэ бүх хавтагчдыг тодорхойлчих юм бол одоо ямар арга хэмжээ авах чиглэл байгаа вэ? Эрүүл мэндийн талаас хөл хорог сунгах ийм нөхцөл нь юу вэ? Бас сунгахгүй боломж нь юу вэ? Хэрвээ сунгахгүй бол дараа нь одоо ямар арга хэмжээ иргэд ямар юун дээр анхаарч яаж одоо аж амьдралаа үргэлжлүүлэх вэ? Баярлалаа. За нийслэл хотын хувьд тодорхой хатуу хөл хорионы дэглэмтэй холбоотойгоор цагийн хязгаарлалт бол хийсэн байгаа. Тэгэхээр аль болох бид нар бас нийслэлийн одоо эрүүл мэндийн газар нийслэлийн онцгой комиссийн одоо хүмүүс бол хэлсэн байгаа. Ерөнхийдөө тэнд явж байгаа автобусны тоог нэмэгдүүлж аль болох хүний боогнорл үүсэхгүй талаас нь одоо анхаарах юм эрүүл мэндийн зөвлөмж зөвлөгөө өгдөг. Ер нь эрүүл мэндийн байгууллага бол гол төлөө зөвлөмж зөвлөгөө одоо өгдөг ийм одоо үндсэн үүрэгтэй. За эцсийн шийдвэрийг бол тухайн орон нутгийн одоо онцгой комисс засаг захиргаа одоо гаргадаг юм аа. За нийслэл хотоос одоо хүнд өвчтэй иргэдтэй аймаг орон нутгад байгаа хүмүүсийг эрүүл мэндийн тусламж үйлчилгээг яах вэ гэж асуулаа. Тэгэхээр ер нь эрүүл мэндийн бүх тусламж үйлчилгээ бол
хэвийн бол явагдаж байгаа. Коронавирус хэдийгээр байгаа ч гэсэн амьдрал үргэлжлэж байгаа учраас бүх зүйлийн одоо эрүүл мэндийн үйлчилгээ бол тогтмол ор хэвийн явж байгаа. За ялангуяа манай 16 үндэсний төв бол ихэнх одоо эмчлэгчнэр аймагуудтай бол цахимаар болон онлайнаар одоо холбогдож мэрэгжлийн одоо зөвлөмж зөвлөгөө одоо өгч байгаа. Ийм одоо үйл ажиллагаа хийж байгаа. За ялангуяа эхнэлхсийн одоо үндэсний төв бол нийслэлийн дүүргийн эмнэлгүүд за мөн аймгийн эмнэлгүүдтэй бол байн одоо холбогдож мэрэгжил арга зүйн зөвлөмж өгч ингэж бол одоо ажиллаж байгаамаа. За Дархан хотын хувьд бол мэдээж хэрэг халдвар дамжих эрсдлийг бол нэлээд бууруулсан. 3 хоногийн хугацаанд бол бүх хавтлуудаа одоо олж тусгаарлсан юм байгаа. Гэхдээ нууц үеийн хугацаа 14 учраас цаашид одоо ажиглах тандах зүйлүүдээ бол үргэлжлүүлэн одоо хийж явнаа. Хавтлуудын хувьд тухай бүрийн хавтлуудыг илрүүлнэ. За одоогийн байдлаар бол анхны одоо хавтал хамгийн ойрын хавтал гэж нэрлэж байгаа. Ойрын хавтал бол 700-аад хүнийг бид илрүүлээд эхнийхээ шинжилгээнд бол 100% оруулсан. За хоёр дахь тавтын шинжилгээнд бол 30% та явжээ. Тэгэхээр энэ халдвар маань эхний ганц удаагийн шинжилгээ хийгээд ойрын хавтлаас бол одоо халдвар гарахгүй гэж үзэх боломжгүй. Энэ батлагдсан тохиолдлуудаас бас хэд хэдэн тохиолдол хоёр дахь буюу гурав дахь тавтын шинжилгээндээ илэрч байгаа. Бид нэр ойрын хавтлыг эхэлж илрүүлээд шинжилгээ хийгээд сөрөг гарсан тохиолдол тусгаарлаад 2-3 хоногийн зайтай давтан шинжилгээнүүдийг авчгаа. Тэгээд давтан шинжилгээг авах явцад болвол халдвар гарах эрсдэл, халдварт өртсөн байх эрсдэл байна. Тийм учраас бид нар болвол өнөөдөр 100% шинжилгээ хийчихсэн дахиад өвчин гарахгүй гэж хэлэх боломжгүй. За хоёр дахь одоо буюу одоо эхний хавтлаас дам одоо бас хоёр дахь хавтал гэж үзэж байгаа 7000 орчим хүнийг бид нар цуглуулад улсын Улаанбаатар хотод болвол төргөвчлсэн тест дээр шинжилгээ хийгээд төргөвчлсэн тест эерэг гарсан тохиолдолд PCR-аар баталгаажуулаад ингээд шинжилгээг бол өргөн хүрээтэй авч байгаа. За Улаанбаатар хотын хэмжээнд 18 төргөн одоо шинжилгээ авах цэг байгуулсан. Тэндээс бол одоо 10 гаруй мянган хүмүүсийн шинжилгээ хийгээд тэрнийг нь бол баталгаажуулаад явж байна. Өшөө дээрээс нь бид нар Улаанбаатар хотод бол хоёр том голомт үүссэн гэж үзэж байгаа. Эхний одоо голомтын ойрын авилтлууд бол буюу одоо хоёр дахь авилтлуудыг шинжилгээнд ер нь нилээд ихэнх нь одоо хамруулсан. Тэгтээ давтан шинжилгээнүүдийг хийн. За төмөр замын орьяаны хэсэгт бол өндөр зохион байгуулалтаагаар эрүүл мэндийн яам, эрүүл мэндийн сайдын шийдвэрээр 46 мянган хүнийг шинжлэх үйл ажиллагаа зохион байгуулж байна. Энд бол одоо олон улсын жишгээр хамгийн сүүлийн одоо арга аргачлалаар хэд хэдээр нь багцлаад шинжилгээ авах ийм үйл ажиллагаа төмөр замын эмнэлэг манай нийслэлийн эрүүл мэндийн газар энэ дээр их ачаалбагд өгч маш сайн ажиллаж байгаа. Ийм өргөн хүрээтэй шинжилгээ их ажлууд явагдаж байгаа. Тэгэхээр коронавирусын халдвар батлагдсан тохиолдлоос хойш 14 хоногийн хугацаанд эрсдэлтэй нэг удаагийн шинжилгээ хийгээд үнэхээр энэ хүмүүсээс дахиж гарахгүй гэх баталгаа өгч болтгоо. Шинжилгээ өгснөхөө маргааш халдвар авах эрсдэл байдаг учраас бид нар халдварын батлагдсан тохиолдол батлагдсан тохиолдлоос хойш 14 хоног хатуу дэглэмд байх. Дахиад нэг халдвар одоо батлагдсанаас хойш дараагийн 14-гээд 28 хоногийн хугацаанд дахин давтан шинжилгээ хийгээд тухайн голомтонд халдвар гарахгүй болвол тэр хэсгийг бол хяналтанд авлаа гэж үздэг учраас үргэлжлэх хугацаа бол сүүлийн батлагдсан тохиолдлоос хойш 14 цаашлаад 28 хоног байна гэдгийг ард иргэд ойлгож төвчээртэй одоо энэ эрсдлээ сэргийлэх тал дээр бүгдээрээ одоо нэгдэж л ажиллах ёстой л гэж хэлэх гээд байна. Дархан уул аймгийн хувьд бол одоо болчихсон гэдэг байгаа юм биш. Ер нь одоо яг ихний ээлжинд хүмүүсээ нэлээ өргөн үрээтэй шинжилгээнд хамруулсан. Дахин давтан шинжилгээнүүд бол хийгдэнэ гэдгийг ард иргэд өсөө ойлгоорой. За одоо ихний одоогийн яг нөхцөл байдалд бол дотоодын халдвар бүртгэж эхэлж байгаа хэлсэн энэ ихний үед бол бид нар илрүүлэг шинжлэх тусгаарлах гэсэн ийм одоо гурван зарчмын дагуу авч явуулж байгаа. Цаашдаа одоо өвчтний одоо хугацаа цаашдаа илүүлэг зэрэгс хамааран дараагийн одоо үе шатндаа орох ийм одоо тактик төлөвлөгөө боловсруулан одоо явж байгаа. За ингээ баярлалаа та бүхэнд. Өнөөдрийн мэдээлэл дуслаа. Та бүхэндээ эрүүл мэндийн яамны 17 цагийн мэдээллийг шууд дамжуулан үзүүллээ.